Хэлэхдээ чи хаашаа явж байгаа? Смотри, я смотри station бо нэж. Тэ сэлэнг ёо нэж тэ сэлэнг. Бэжэ. Сэлэнг явж хэн дээр очих гэж байгаа? Сэлэнг. Сэлэнг явж хэн дээр очих гэж байгаа? Сэлэнгийн мэ. Аа, за. Энэ вагонд суух гоё юм уу? Тэр аймар гоё. Энэ л нэг сармагч шиг дэшээ. За, Барсаа нэг ийм царайтай. Унтжаад манарч босч ирээ. Аа. Амнаас нүх ч гарахгүй. За, энэ өглөөний мэндийг хүргэе. Бид гурав ямар ч Монголдоо ирээд хуримаа хийсэн нэг юм. Том ажлынхаа ард гарсан. Одоо бид гурав том ажлын ард гарсан, санаа амарсан. Тэгээ очих ёстой айл, ирэх ёстой гэр, тэгээ уулзах ёстой найзууд руугаа угаасаа уулзаад явж байгаа. Тэгээ өнөөдөр Сэлэнгэд ирсэн, өчигдөр вагонд суугаад. Вагоны бичлэгийг нэг олигтой хийж чадаагүй. Тэгээ Сэлэнгэд ирсэн, өнөөдөр сайхан гиз чанж идэх гээд. Бичлэгэн дээр угаасаа гиз миз оруулах юм бол муухай харагдана. Гэхдээ яах вэ? Яг идсэн ингээ бэлдсэн юм. Сайхан гиз бэлдсэн. Эмээ маань одоо гиз чанах гээд. Миний хөл цайхан уцтай. Тэгээ байж. Би одоо эмээ гиз чанахад нь хэдэн түлээ хагаж өгөхгүй бол. Чи хагалж чадахгүй байх, уртаар нь хийж. Чи хагалж чадахгүй байх, уртаар нь. Манай эмээ намайг түлээ хагаж чадахгүй гэнэ. Чи тэр хар багаас түлээ хагалаа тий. Нөгөө дөрвж ба уруул хураал хөрөөгөр одоо хөрөөдөд бэлдээд ирсэн хүнийг яг яах юу гэж хэлээд байна ба. Өөрхий санаа зовоод байгаа шиг. Солонгос Австралид нэг хэдэн жил амьдарсан болохоор түлээ хагалж чадахгүй л гэж бодоод байгаа шиг байна. Чадахгүй одоо мартсан. Ийм сүхээр жоох түлээ хагалаа заа юу. За юу. Аа, болж дотор нь хуваах юм. Манай эмээ бүр нөгөө түлээ хагалж чадахгүй гэх. Зүгээр тэгсгээ тавиачаа тавиал гэдэг. Урт уртаас нь аваад тэгээд юм. Оо, наач ёо үжирсэн байна. Яах вэ? Тэгээ Сэлэнгийн Сэлэнгийн эмээ. Сэлэнгийн байшиндаа хар багасаа түлээ мүлээг хагалж мод зодоо өрөөж өссөн. Одоо эмээ сүйдэж би. Манай эмээ өөрөө нэг Улаанбаатарт амьдардаг байсан тухайн үедээ би чи яг хар багаас Сэлэнгэд байсан нөгөө бид нар яг юу хийж яаж өсдгийг мэдэхгүй болохоор тэгж ярьж байгаа байх л даа. Одоо түлээгээ бэлдээ сайхан гэсээс манай эмээ бүр юм тэгж чадахгүй ш. Бага хэрэггүй юм уу дээр вэ? Манай зүг жоохон багтал байдаг гэсэн хашааны бааснууд. Тэгээд сайхан гэзээ чанж идчихэл аа нөгөө найз Билгүүнээ маань 2 4 7 шаваар яваа. Нэг хүндтэй оролцогч тий. Манай найз ахгүй юу, манай бест шүү дээ. Заал авъя гэнэ. Тэгээ окей гоё сайхан очиж. Заал авчаа. Тэгээ заал авчаа сайхан хоолоо шингээчээд Билгүүнийхээ аав ээж хоёр дээр очихгүй бол болохгүй угаасаа. Бас нэг хүндтэй хүмүүс миний хувьд, манай гэр бүлийн хувьд. За гэзээ чанж. Энд чи easy one гарцаа. Yes. Let me do it. Okay. Ее. Хөөрхий. Аа. I'm doing my own homework. Энэ юу гарандаа өргөс оруулваа болгоомжтойгоор. Гарандаа өргөс оруулж. За, дахиад нэг хэдэн юм. Е. This is too hot. Миний хүүхэд нь юу хийж байгаа? Энэ ажилтан амьтан юу хийж байгаа юм? Эхлээ ажилтан амьтан явж шүү тийшээ. Муа, за түлээгээ зүүж байгаа юм уу? Чи тэрнээс авчих бэлтээ. Тэр хагас түлээгээс авчих. Аавынхаа хагас түлээгээс. Ээ. This is all mine, okay? Okay. Another nail? Зүгээр зүгээр, хамаагүй хамаагүй шууд аваа. Аа, за за. За за за. No, wait. Миний хүч Монголд ирээд амьдрал бас амьдарч л юм бэ. Монгол хүн бай. Угаасаа Монголд амьдарна шүү дээ. Тэг хөөрхөн аавтайгаа төлөө хагалал төлөө зөөгөөл. Ер нь аягүй дуртай байна юм. Харин тийм. Аягүй гоё ах шиг шүү дээ миний хувьд. Манай байшинг харалт. Ягаан байшин. Чанал яа утгаа уул. Сүүдэр тавьж хасан чинь одоо удахгүй нар эндээс ирлээ. Тийм үү? Тийм, манай эмээ өөрөө энд чана гэж байрлалаа сонгосон. Тэгэхээр нь би за окей л гэсэн. Нар Одоо удахгүй ирлээ. удахгүй нар яг энэ ч гарлаа. Тэр. Чиний цээж ч юм бүр сая тулаад ирчлээ. Энэ тэр. Бичлэг хийгээд байгаа юм уу? Үгүй бүр янз юм байна нээрээ. Болж юм уу? Гоё болсон байна уу? Аа. Энэ цусыг хардаа. Харж байна. Би цус жоох идэж чаддаг. Бусдыг нь бол гайгүй идэж. Гэтэ эднэ идэнэ. А, тийм үү? Энэс Би дургүй. Чи дургүй мүү? Чи юу хийж байгаа? Өрөмтөө талах гэж. Тий. Өрөмтөө талах гэж хэлдэ. Манай бат жоохон байхдаа цагаан юм. Нэг өвдөн. Надад цуснаасаа нэг өгөхлөд өгч. За. Энэ зүрх. Зүрхтэй. Зүрх бүр гоё. Хот эрэт мөн хат. Цус идэж чаддаг хүмүүс юм тийм. Үгүй сайн чаддаг. Гэтэ идэж чадна. За, бид сайхны хөдлөх гарахаасаа өмнө энэ Сэлэнгэд юу яадаг болчихсон юм бэ? Энэ Орхон гол эрэг дээрээс завинд суугаад ийшээ сайхны хүртэл Орхон Сэлэнгийн бэлчээр дээр очдог болчихсон юм байна. Тэгээд тийшээ суух гээд ирсэн байна. Тэгээд аягүй гоё санагдаж байна. Өндөр чаар нар мар байхгүй. Өө. Тийшээгээ үүрэлтэй. Миний боломжтойгоор нааш агаараа. Нааш агаараа унуу. Тэгээ бас түрүү бас хайлт бичлэг харсан нөгөө нэг завиар явж байгаа. Энэ завиа аяллахын тухай бичлэгүүд харсан. Энэ дээр суух юм уу? Тэр нь бас аягүй гоё харагдаад байсан. Тэгээ Орхон сэлэнгийн бэлчээр дээр бүр завьтай очиж байгаа бүр аягүй гоё санагдаад. Бат байна. Ямар ч зэн Яагаад? Энэ хавьд суугаал. Энэ хавьд тэгэл завин дээр суугаал. Миний хүн нааш агаараа чи ус руу ойртохгүй шүү. Хүү. Түлхээ унчвал ээж хоёр нь авчихгүй шүү. Яг энэ ч нэ хүмүүс ирээ завин дээр суугаа явд юм байна тий. Энэ цэнхэр асартай. Тэгээ энэ дээр бахан хантааснууд, авар хантааснуудаа бас ингээд энэ дээрээ байрлуулчихсан юм байна. Тэгээ манай хэд энэ чи гэр бүлээрээ завинд сууна аа. Завинд суугаад Орхон сэлэнгийн бэлчээр дээр очноо. Анх удаа очиж үзчихье. Гоё санагдаад. За окей, бид суух гэж байна одоо. Завь маань ирцэн. Завиндаа суугаад энэ чинь бүр яг Мики минь яг таглах нэ тий. Үгүй нэг нэг дээр 7 гэж 7-оос За манай завь маань энэ чинь ирсэн байна. Чи сууж байгаа. Хүүдээ нэг юм өмсөхгүй тий шгэ. Миний За. За манай хүү сууж байна. А 7 юм шүү. За бид нар ямар тавуулаа эхлээ суугаар шүү дээ. Бид манай сууч. Энэ чи юу? Оо. Аав нь тийчээс аав нь хойшоо суучихна. Би хамгийн а за би урд суух юм уу? Оба. Оба. За. За. Үгүй жолооч энэ юм 2 3 бол эрэхт унчих штэ. За бид хэд ингэ суучихсан бай. Хоёр нь аав юм. Хоёр нь явах юм уу? Хоёр нь яваад Одоо дараагийн дөрүүд. Би би За. Би би За. Тэгээд за эндээ суучих уу юм. Ээ за окей. За. Юм тулаад. Аа, тийм. Чи суугаад. Суун эмээ. Та зүгээр тайван эмээ зүгээр. Энэ хүн өөрөө яахаа мэдж байгаа юм ээ за. Зүгээр битгий сандар юм. Зүгээр л тайван ингэ сууч. Жолоочгүй Жолоочгүй тавихгүй юм. Саяхан айлаар явсан. Ээ, ямар гоё юм бэ. Нааша хараарай, хараарай. Ямар бэлэгтэй. Гоё штэ. Янз юм байна штэ нэрээ. Манай эмээ уур цууч явж байна. Хөөрхий сандраад ах шиг. Алив эмээ, яаж юм, тайван тайван. Гоё байна уу? За. Daddy. Oh. People. Аа? The people. Сонсогдохгүй байна миний хөө. Is it people? Тийм ээ. Yeah. Үс мүс нь авирж авирцсан. Яа, хойшоо хараа штэ. Бэлэгтэй. Чи хойшоо хар даа. Гоё юу? Вау. Монголын төрийн далбаа. А бидний ирсэн гол маань олон гол шүү. Одоо энэ зүүн гар талаас ирж байгаа сэлэг мөрөн шүү. Аа за. Одоо бидний бичээдээ Бэлчээр юм уу? Бид нар одоо тэндээс ирсэн. Тэр нь Орхон гол гэсэн. Энэ сэлэн мөрөн гэсэн тий. Энэ бол ер нь яг урдаасаа орж ирдэг юм байна. Одоо ингээд нийлээ тийшээ. Тэгээ нийлээл ингээд ийшээгээ хойшоогоо Орос руу гараад явчихдаг юм байна. Гоё юм байна өө. Урсгаараа том голынхоо нэрээр сэлэг мөрөнгөөр орж байгаа. Орхон гол маань энд ерөнхийдөө дууссан гэсэн. Аа за. Энэ ч одоо хэр гүн юм бэ? Багцаа байна уу танд? Аваа хаа тий. Тийм л ахтай тий. 2 3 4 гэдэг энд эндээ янз янз. Сайхан гоё. Гоё юм байна өө. Гоё юм байна. Өдөр болгон ирээд ороо яваад байна. Сэлэнг нь хамаагүй ширүүн урсгалтай орхон арай дэлгүүр болж байгаа. Аа тийм үү. Сэлэнг нь Сэлэнг нь хамаагүй ширүүн урсгалтай байд юм байна. Орхон айгүй тийм арай бага зөөлхөн урсгалтай байд юм байна. Тэгээ давалгаа нь ингээ айгүй гоё харагдаж штэ. Сэлэнг нь хамаагүй түрж орж ирдэг юм байна. Гоё нөө. Орхон сонгодог үү юу яач 2 3 хоногийн өмнө үерхээ зүгээр улаанаар ирчихээ. Аа. Энэ хоёр орхон ингээ ялгаа сайн гэсэн. Үерэлцэн байгаа юм байна одоо бол. Уг нь гайгүй тунгалаг байдаг гэж байна. Гоё үзүүлж шít тийм ээ. Бид нарт үзүүлээд ингээд зогсох. Манай завны жолооч ах маань бас бид нарт бас гоё үзүүлээд түр зогсож гэнэ. За бид хэд явсаар байгаад сайхны хөтөл дээр ирсэн бай. Сайхны хөтөл дээр ирээд одоо дээшээ өгсөж гарах га дээшээ алхаж байна бид хэд. Оо энд чинь аймар хямдхан болсон юм байна өө. Яг шатны хажууд ингээл ийм баахан загас магас ундаа хуушур муушур гэл энэ чинь бас. Энэ чинь угаасаа гуанз мааз тэгэл тэр л ч гэсэн бас ингээл нэг гуанз мааз тэр хоолны газар мазрууд аймар хэм нээгдсэн юм байна өө энэ чи бүр. Шал ондоо очиж. Ээж явж чадахгүй л эдсэн. Одоо би биений хэлэх цаг ойртож байна. Ээж явж чадахгүй аа сууж. Манай ээж над руу хэлээ гаргаж байна. Донгосч гинэ. Тийм ээ. Ойр жоох алхаа. Бэлэгтэй дээшээ хар даа. Вау. Вау, биш ээ камер руу харж байна. Үгүй ээ. Энэ нэг далчгансын юм одоо юм л харуул аавна, юм л харуул аавна. Чам байгаа, чам байгаа. Зя бид эдийг бараг ирчлээ. Аа энд нэг овоо идэв штэ. Окей. За ёо бүр ямар гоё байна бүр. Чаддаг бол тэр цаад талын уулан дээр очимоор санагдаад байх юм. Өө тасархай өө. Өө аймар гоё.. За, манай жоохон амьсгаа дарах гэж суучлаа. Йоо, бэлэгтэй ямар байна? Гоё. Янз юм байна уу? Энэ хүний цамц унчих үү дээ, тий? Йоо, бүр тасархай хөөе. Миний цамц. Бэлэгтэй. Одоо зөө ийшээ тийшээ ингээ rush яваа шүү дээ нөхөр. Rush болж байгаа байхгүй юу? Тинжээ. Тий. Ингээ юу? Тий, тийшээгээ. Тийшээ юу? Тий. Russia. Тий. Чи тэр вагоныг харж байна уу? Тэр вагон одоо хаашаа явах гээд байна? Russia явах гээд байна уу? Тий. Орос руу явах гээд байна. Өө, янз юу аймар. Train Russia явж. Гоё юм уу? Ингээ тинжээ явж. Гоё юм уу? Тий. Сэлэг чам таалагдж байна уу? Тий. Чи энд чи амьдрах уу? Аа. А, бодож модцээ. Яа. Ашгүй энэ чи хүн багатай биш тарлаа. Тэр вагон могон тоглоом вагон шиг харагдсан шүү. Тэр вагон тоглоом вагон шиг харагдчих гинэ манай эхнэрт. Тэр цаашаа тэр талыг хараа штэ, тэр уулыг хараа штэ. Бүр тэр цаана юу вэ, бүр гэр байгаа мó байш юм уу те. Я, энэ уул муул руу очиж үзмээр санагдчихлаа бүр ёо, янзын уу. Э? Тийм камера онхойтой. За. Тэр вагоныг тоглоом вагон шиг харж байгаа сте. Toy train шиг харагдаж байгаа сте. Гоё нөө. Янз. Зураг шиг гарсан. Чисто зураг шиг байна уу? За, манай эхнэр манай дүү хоёр дүүжин гүүрэн дээр сайхан хөтлийн дүүжин гүүрэн дээр алхана гинэ. Юу болохыг харъя. Унаад өгчихгүй гэж аятайхан явж. Хоёулаа алхахгүй заяа. Хоёулаа зүгээр ээж агаа хоёрыг харъя заяа хажуунаас нь. бадминтон бадминтон. Сайн явнаа тий. Болцсон уу? Яана. За, манай эхнэр араас нь явсан. Жоохон эвгүй л байгаа юм Жоохон шиг. ингэчихүү. Яа. Йоо. Өөрөө айж Дажгүй юм шиг. ингээд гол тас эвгүй аас тэ бат нүндээ. Эвгүй байна. Йоо, гэхдээ энэ чинь нөхөө ийм намхан юм мөртлөө мангар эвгүй юм байна уу? Йоо, сайн явж чадахгүй шүү дээ эдгээр чи. Дажгүй юм шүү барсаа. Далжган жийж унаа тэ завсраар нь. Яа. За, манай дүүгийн биеийн байдал бол нэлээ ингээд бие ингээд чангалцсан барьцсан заяа. Яг гიშгэж байгаа шатан дээр нэлээ ингэж бодож ингэж анхааралтай гიშгэж байна. байна. Угаасаа нэлээ эвгүй байх шиг нөө энэ чи одоо. Доошоогоо хэр хол юм бэ энэ чи одоо. Яг дээр нь гарчвал энэ чи айгүй эвгүй харагдана. Чи айгаад манай юм эхнэр чи байхгүй айж байгаа юм юм уу? Худлаагаас орилъё гэсэн чи орилохгүй юм Чи байна. бараг нэг юу байгаад шүү дээ. Үсрэх гээд байгаа юм шиг бараг. Ой, энэ манай эхнэр чинь бүр давгүй явж байна өө. Хурдан хурдан алхаа яваад юм. Бэлэгтэй. Манай дүү жоохон эвгүй байх шиг. Бэлэгтэй. Бэлэгтэй. Манай хүү ээжигээ хурдан яваарай л гэдэг. Яа их тэг голдоо ирсэн чи жоохон эвгүй юм уу? Яна унаваа ишгэ болгоомжтой яваарай. Би унахгүй сте дээрээ юмтай юм чи. Гэхдээ яг доошоо бүр унахгүй л дээ. Аа. Гэтэ салтаа малтаа аймар өвдөх байх те. Ер нь хэр вэ? Өө. Хөөрхөн л юм байна. Гэтэ айгаад ах юм аа. Яа. Хурдан урд явчих гэхээр энэ яг гаран дээр амар юунууд нь явж байна тэгж манай эхнэр чинь. Урд нь ийм дээр явж исэн юм шиг л явж байна ер нь л. Тийм ээ. За. За за. За. Босч юм нөхөр. Аав бичлэг хийх. За. Yeah. Ийж харин гоё юм биш үү? Ийж харин гоё юм биш үү наа чи? Энэ доороос хоёр гараад. Эндээс барих юм байна те. За. За. За түр дээр нэг. За. За, ямар аймар юм бэ? За, тэр ирж. Гоё л байгаа л та. Я. За. Үзүүр дээрээс нь үсрэх жоох эвгүй юм байна тий. Үсрэх хэцүү байх хэцүү. За, ямар санагдав? Хөөрхөн л юм. Гоё юм. Яг гарсан чинь бас өөр байгаа хаа тий. Сая Батмэндийг тэр үзүүр дээрээс нь яа үсрэхгүй байгаа юм бол та. Үзүүр дээр нь яг тэр үзүүр дээр нь явах. А, тийм үү. Тийм байна. Айгу хол хол юм уу тий? Үгүй ээ, нөгөө юм дээрээс үсэрч ийн гэдэг мэдрэмж авч явахгүй юу? Ай. Аа. За, өнөөдрийн аялал энэ хүрээд өндөрлөлөө. Бэрчэ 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 бэрчэ. Хамт өнөөдрийн влогтойгоо хамт байсан та бүхэндээ баярлалаа. Нэлээд жоохон мяа жоохон халдварны л бичлэгүүд болчих шиг боллоо. Гэхдээ яах вэ? Гоё юм. Явж байсан чинь энэ ч нэг юм гусуур гэдэг юм байд юм ээ. Гусуур гэдэг юм байд юм ээ. Тэр дээр нь сууж үзгээд манай ээж. Ирсэн чинь айгу хөөрхөн юм ээ. За, манай хүүг одоо манай дүү чирцэн явж байна. Ийм гусуур юм. За, би авчээ. Дүүг нь би авчээ дэш. Чи ямар даварцсан юм бэ чи одоо? Э? Унаваа сайн бариарай. Айгу хөөрхөн юм байна. Яг Сайхны хөтөл рүү явж явах зам. Харсан уу сая? Юу гэнэ? Дээш явж гинэ аав. Өнгө нь ямар гоё өнгөтэй юм бэ энэ бүр. Yeah. За, явсаа. Йой. Эй, чи хүүхдүүд айгу хөөрхөн юм байна. Сая дээшээ хүүгээ энэ дээр нь суулгаад чирээд ирсэн чи аймар ядарч байна. Яа. Чи тав гулгалт нь 100000 төгрөг гэсэн баха. Хүүхдүүд зугаатай хөөрхөн л юм байна. Ямар вэ? Ямар вэ? Гоё. Гоё нэ. За, окей. Би 15 аваа. За, окей, би энийг аваад яв. Би За, тий, өөрөө аваад яв. Окей, өөрөө аваад яв наадахаа.